Бялууны хурим. Амтат гамбургерын талх минь гэж юу хийчихсэн? Э. Энэ чинь нэмэр алга, нэмэр алга. Ямар хямдхан муухай жор хэрэглэсэн юм бэ? Өнөөдөр миний хуримын өдөр. Тиймээс би зөв хиймээр байна. Тэр нэг юм шаардаад байна уу би? Би хүслээ хэлье. Хамгийн сайн гэж дээд хэсгийн зөндөө их органик Франц таргаар бүрэн ургах улирал нь ч болоогүй хамгийн сайхан ховор хамгийн амтат жимс. Гараар хийсэн бэлэг шоколад аварга домгүй зээлзгэнэ. Дээрэс нь жинхэнэ алтан уртас мөн үнэтэй гүргэм. Тийм их юм шаардах байгаа үстэй. Битгий мартаарай, дээр нь малтун богны тос түрхэнэ шүү. Өнөөдөр амьдралын минь хамгийн чухал өдөр. Тиймээс ажлаа хийгээч. Хой, чи Юу? Эллэг хийгээд өг. Өдөржин ажиллаад гар өвдчихөж. Аа, за. Чадах юм чи энэ үү? Ядаж чангахан бариач. За, эрхэм дээдсээ. Тэр чанга биш ээ. Чи яачихсан юм бэ? Би гүн шүү. Яаж чадаж байна? Үнэхээр уучлаарай. Шоко байха. За. Хоолой өвдчихлөө. Уух юм авчраад өгөөч тэгэх үү? Балиар юм. Яагаад чихэрлэг биш байгаа юм? Муухай амттай байна. Надад ч жуус аваад ир. Гоё амттай шүү. Манай хотын хамгийн шилдэг үсчин гэхэд талхнууд минь үйлчилгээ тун муу байна даа. Тийм байлгүй дээ. Энэ удаа чамд аз таарлаа. Харин дараа чамайг хадан эдэлтэй хийнэ шүү мэдв үү? Та нар бүгдээрээ шоронд сууна. Хэрэггүй дээ хадагтай. Хүү, яадаг ядаргаа вэ? Хөөе, та зүгээр үү эрхмээ? Яах, гүнж гэж ёстой эрхийн балай юм аа. Одоо би болсон байх аа. Үсчний газар ахаая. Уучлаарай, манай хаасан. Гуйж байна, гуйж байна, надад туслаач дээ. Өнөөдөр хуучин найз залуугийн маань хурим. Би гоё харагдмаар байна. Хуучин найз залуугийн хурим аа? Тийм ээ. Гүнжтэй сүү тавьсан залуу цагтаа минийх байсан. Аа! Олон жилийн өмнө бид хоёр их сургуулийн хосууд байлаа. Элсэн чихэр ордонд ажилд орохын тулд маш их хичээсэн. Надад насан туршдаа хамт байна гэж амласан. Би дэргэд нь байж хайрлаж халамжилдаг байлаа. Гэвч ажлаасаа болж цоо шинэ сонирхолтой болсон. Нэр нь Гүнж. Тэгээд бид салсан. Уутгүй амьтныг дээ. Яаж тийм юм хийдэг байна? Энэ охины үсийг яг одоо засаж өгье. Тийм ээ, тэгье. Бас хааны гэр бүлд хариуг нь барих хэрэгтэй. Би ядраад байна. Дараа ирээрээ. Эрхмээ та хэрвээ тусалвал би орой болгон илүү цагаар ажиллана. Тэгэх юм үү? Өшөө авал тул тэмцэх зөв шалтгаан. Би ч гэсэн амралтын өдрөөр ажиллая. Хөө, нээрээ юу? Тэгвэл хийх ажил их байна. Тийм ээ. Баярлалаа. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. Чи бяслагны амттай болохоор сүүн крем гоё зохино. Юу гэж бодож байна даа? Үгүй. Би ямар харагдах ёстойгоо мэднэ. Намайг гүнж шиг ганган харагдуул. Бясалган дээр өндөр жимс хийх гэж юм. Тэр болохгүй. Тэгвэл дээ эрхмээ гүнжээс 10 дахин хөөрхөн харагдмаар байна. Тэгээд бүгдд нь харуулна. Хуучин найз залуудаа ч. Тэгвэл сонголтгүй юм шиг байна. Сүү хамгийн ганган орцнуудыг аваад ир. Мэдлээ. Ямар байна? Гоё байгаа биз тийм ээ? Ингэж гуймааргүй л байна. Ахиад жаахан нэмээд өгч болох уу? Хүнд болно шүү дээ. Тийм ээ, мэдэж байгаа. Гэхдээ би таана. Манго усан үзэм нэмээрэй. Мөн меренг. Шар сөхөөсөн чихэр. Одтой чихэр. Тийм ээ, гайхамшигтай. Би хорвоогийн хамгийн хөөрхөн амттанаас ч хөөрхөн байна. Энэ гайхалтай шинэ төрхөө хурдхан шиг харуулмаар байна. Хуучин найз залуу маань аа! Чи хурим руу очиж чадах нь уу? Чадалгүй яах вэ? Хөөрхөн болж байвал хүзүүний өвдөлт хамаагүй. Гүнж шиг харагдаж чадна гэж боддог би ямар тэнэг юм бэ? Зүгээр л хуучин найз залуугаас өшөөгөө авах гэсэн юм штэ. Ууж өгөх болоогүй шүү. Өөр өөрөө байх нь энэ тэмцээнд ялах арга. Би залруулж чадна. Чамайг хорвоогийн хамгийн сайхан бяслагтай билүү болгоод өгье. За, маш их баярлалаа. За, эхлэх цаг боллоо. Хүү хүү. Аа. үү. Хм, хм. Үү. Мм. Би хэзээ ч ингэж харагдаж байгаагүй. Цоо шинэ болсон юм шиг санагдаж байна. Тийм ээ, өмнөхөөс хамаагүй дээр болчихож. Энэ л чамд зохиж байна. Одоо ингээд яв та. Хуримнаас хоцорч болохгүй штэ. Баярлалаа. Амжилт хүсье. Шинэ өөрийгөө харуулад өг. Тэр өөдгүй амьтан чамайг хаясандаа харамснаа гайгүй. Маш их баярлалаа, найзуудаа. Өнөөдөр бид Энэ тэнэг хүмүүс ямар хүнд юм? Гүнж бага нь амттай гэдэг үгийг сонсч байгаагүй байх аа. Хэлээд яах вэ? Галын аюултай харагдаж байна. Чимээгүй, та нарыг шоронд хийчих вэ? Яах юм бэ? Одоо ингээд бөгжөн солилцъя. Марципан минь гэж. Аа? Энэ юу болоод байна? Хөөрхөн юм аа. Ямар харц булаам юм бэ? Свит бүсгүйгээс ч хөөрхөн харагдаж байна. Чимээгүй л дээ. Энэ хэн юм? Оо. Чамд баяр хүргэе. Гүнж чамд яг тохирно. Байцаарай. Энэ хөлдөө бяслагтай билүү хуучин найз охин чинь юм уу? Нөгөө юу? Хээ, хуучин найз охин. Одоо ганц би гэсэн үг үү? Хэрэв болно гэвэл надад дугаараа өгөхгүй юу? Надад ч Чи ямар хөөрхөн юм бэ? Надад дугаараа өгөөч. Үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж Надад байна. дугаараа өгөөч. Юу болоод байгаа юм бэ? Би үзэсгэлэнтэй сүйт бүсгүй, би илүү онцгой. Ямар хөөрхөн юм бэ? Чи намайг хэлж байгаа биз дээ. Түүхий зөөлөн талх минь би эхнэр чинь шүү. Өнөөдөр миний өдөр. Бүгд чамаас болж байгаа юм. Чамайг шоронд хийж гэж чадна шүү. Үгүй. Үй. Тэр үзэсгэлэнтэй. Өршөөгөөч дээ эрхэм дээдс. Та надад дугаараа өгөөч. Тантай зураг авахуулж болох уу? Үгүй, би эхэлж асуусан. Шокогийн сохор бололцоо. Залуухан шинэхэн нарийн боомнууд их залхуу юм а. Ууранд савсан халуун амьдрал аз жаргалтай гэрлэлтээс илүү хэрэг үү? Тэр нууц шүү дээ. Ганц би амьдрал л сайхан байх. Гэхдээ дараа нь харамсана даа. Тэр ч зөв шүү. Чи ямар шалтаг тоожих гэв? Өдий насан дээр нөхөр хүүхэдтэй болчих ёстой ш. Би хожчихлоо. Шоко яг юунд хожсон юм бэ? Шоуны сугалаа хожчихлоо. Мууран бялуунууд Бродвейн шуугиан тарьж байгаа шинэ мюзикл. Хөөх, хөгжилтэй байхдаа хэнтэй хамт явах юм? Мэдээж ганцаараа. Мэдээж ганцаараа гэнэ. Шоко, энэ чинь асуудал штэ. Гэрлэхгүй байсаар нас чинь явчихлаа. Мә, явж найз залуутай танилц. Нэр нь Цагирган бов. Манай хөршийн хүү байгаа юм. NYB-г онц дүнтэй төгссөн хүндэт төгсөгч. МАЦА-гийн гишүүн тэнд зөвхөн сууднуудыг л авдаг. Жони Билу, Жони Билуны хамгийн залуухан захирал. Жилд бараг сая доллар олдог байх. Ямар их мөнгө вэ? Тэр юу ч биш. Төгс биетэй. Өөг байхгүй. Дан нүүрс ус. Мөн эрдэмтэн зураач мастер тогооч. Шоко. Би чамайг өөрөө танилцуулаад өгье. Би лав гэрлэнэ. Нэг уулзаад үзье. Хөө, сайхан л юм. Тооцоогоо яаж авах вэ? Би явлаа. Какао, какао. Хэн бэ? Хадагтай Донат чамайг ийм амттай гэж хэлээгүй дээ. Миний нэрийг Үгүй. Зөв. Би нарийн боовнуудын яриад байдаг тэр залуу. Төгс биежил би байна. Цагирган бов. Ямар хачин залуу вэ? Мэдрэл муу. Ийм хурдан буцаад ирсэн үү, Шоко? Бид хоёртой хамт илүү цагаар ажиллах уу? Мууран бялууны үзэгчдийн сэтгэгдэл тийм ч сайн биш байгаа Бид гэсэн. хоёртой хамт үлдэх. Одоо энэ чиний гэр. Хөөх, энэ бүр ч муухай юм. Цагирган бов эндээс явцгаая. Тэгэлгүй яах вэ? Эврэн сөхөгдөг машинаар надтай хамт явах ямар байна? Зүгээр л юм. Суудал нь тугалын сайн чанарын арьс. Бүсгүйч цөөн тоогоор гарсан зам. Хөгжим болохоор энэ чимээг би мэднэ. Миний какао өлссөн бололтой. Хөргөгчинд үлдсэн хоол байгаа. Үгүй талх минь. Би чамайг таван одтой газар руу аваад явна. Хөөх. Гайхалтай газар байна. Анзаарсан бол ашгүй дээ. Захиалга өгөх гэж сар гарan болдгийм. <laughs> Тийм ээ. Урьдчилгаа 1000 доллар уу? Үгүй үгүй. Миний захиалганууд цэсэнд байхгүй. Би бүгдийг зохицуулна. Эндхийнх нь намайг танд. Юу, байзаарай. Юу гэнэ? Стефан Авдгавья. Эрхэм ээ. Энэ юу вэ? Тийм ээ, тийм. Төгс боловсон хоол. Их гоё байгаа биз? Органик амт цаанаа л өөр байдаг юм уу? Аа, тийм ээ. Амттай юм шиг байна. Үндсэн хоол нь хэзээ ирэх юм? Стейк ч Үгүй, юм уу? үгүй. Чи зүгээр биз? Мах идвэл нарийн боов муухай болдгийг мэддэггүй юм уу? Тэгээд чи жарсан мах үхлийн аюултай химийн бодисоор дүүрэн. Мах идвэл чи өөрийгөө хорлож байна гэсэн үг. Дотроо махтай нарийн боов үнэхээр өрөвдөлтэй. Зоогийн газар яагаад ийм юм яриад байгаа Юу юм бэ? яриад байна? Сонин юм бэ? Хоол идэж чадахаа больчихлоо шүү дээ. Өөрийгөө их ухаантай гэж боддог юм ах та. Ямар мангар амьтан бэ? Ахиж хэзээ ч уулзахгүй. Аа? Бас юу вэ? Хэн бэ? Сайн уу, талархан минь. Тэр чинь гадаа байна. Өглөөний минь. Юу? Яагаад манайд ирсэн юм бэ? Хоёулаа дасгалаа хийх хэрэгтэй шүү дээ. Алив, явцгаая. Намайг хааш нь авч яваад байгаа юм бэ? Гүйвэл бодисын солилцоо чинь сайжирна. Бас сэргэг байх сайхан арга. 10 хоногийн өмнө миний хугацаа дуусчихсан юм шиг санагдаж байна. Ингээд залхуураад байх юм бол миний тооцоосноор 27 хоногийн дараа хугацаа чинь дуусна. 27 хоног уу? Нэрээ баймар байвал гүйж эхэл дээ. Чи Гүйсний дараа сайн шингэн юм уух хэрэгтэй. Та хоёр захиалга өгөхөд бэлэн үү? Нэмэлт мөстэй американо. Үгүй. Бас яав даа? Кофеин, кофений гол орцнуудаас болж өдөр тутамдаа авах ёстой Д витамин төмөрөө авч чадахгүй. Шинэхэн шахсан байцааны шүүснээс хоёр юм. <laughs> За. Цагирган боов. Би кофе уумар байна. Миний өмнөөс захиалаад байж болохгүй. Коко. Би анх удаа зөөлөн талханд байцааны жуус захиалж өгч байна. Ер нь бол би сонгоны жуус, цагаан гадаа жуус, мөн арроуфрутийн жуус захиалдаг байсан. Зөвхөн чамд зориулж шинэхэн шахсан байцааны жуусыг хадгалсан юм. Энийг уувал ахиж хэзээ ч мөстэй макачино энэ тэр уух хэрэггүй болно. Төлөө. Коко. Чамд байцааны жуус авчирлаа. Намайг тайван орхиод өгөөч дээ. Талхан минь спорт машин хурдан гэдгийг мэднэ биз дээ. Үгүй надад хамаагүй. Шоко, үгүй яагаад ажлын цагаар унтаад байгаа юм бэ? Оо, зүүдэлж байсан байна. Сайн уу, талхан минь, ийм их уурагтай цагирган боовыг хараагүй л биз дээ. Манай сургуулийн дүнгийн хуулга семестр болгон дандаа онц. Миний албан өрөөг хар даа тансаг байгаа биз? Би залуудаа. Яадаг тэнэг вэ? Цагирган боов. Өөрийгөө хэн гэж бодоод байгаа юм бэ? Ажилтай байхад битгий хүн рүү зурвас бичээд бай. Ахиж битгий залгаарай. Коко! Миний буруу байжээ. Ахиад ганцхан боломж олгооч чамаас гуйж. Яаж хүрээд ирэв? Чамд зориулж онцгой юм бэлдсэн. Брэдвегийн эхний эгнээнээс албан газрын хий үзэгдлийг үзнэ. Мюзикалд дуртай юу? Би хэзээ ч чамтай явахгүй. Юу? Энэ тасалбарыг арай хийж олж авсан шүү дээ. Чи Брэдвейд их дуртай биз дээ? Гуйж байна. Гуйж байна. Сүүлийн удаа боломж олгооч. Оо. Яагаад үзэгчид байхгүй байгаа юм бэ? Чи аяндаа харна. Одоо эхлэх гэж байна. Өнөөдөр ахиад хичээж ажиллалаа. Миний хүсэл бол ганц бие зөөлөн талхны сайхан амьдралаар амьдрах. Миний хадгалсан ганц хүний аялал ямар хөгжилтэй байх вэ? Албан газрын хэв үзэгдэл мөн үү? Үргэлжлүүлээд үз. Талхан минь хаачих гэж байгаа юм бэ? Оо, цагирган боов. Чи ганцаараа хооллож, ганцаараа кино үзэж, ганцаараа аялалд явах юм. Ингэж яаж жаргалтай амьдрах юм бэ? Ахиж хэзээ ч ганцаараа байх шаардлагагүй. Чамд би байна. Баян, царайлаг бас чиний. Намайг талхны мухлаг хотын хамгийн жаргалтай цагирган боов болгооч. Оо, цагирган боов минь анх танилцсан цагаас хойш л би чамайг хайрласан. Оо, Шоко минь. Цагирган боов минь. Браво! Браво! Коко минь ямар байна? Ирээдүйг хамт буудахад бэлэн үү? Анх танилцсан цагаас хойш би чамайг хайрласан. Намайг аз жаргалтай. Тэвчээр минь алдарлаа. Өөрийгөө хэн гэж бодсон юм бол оо? Какао гуй, какао хүлээч бай. Шоко гэж какао биш, Шоко. Какао битгий яваач. Би чамд хэтэрхий гангадна гэж бодоод айгаад байгаа юм уу? Үгүй. Би мах идэнэ. Хэзээ ч дасгал хийхгүй. Бас өдөр болгон кофе уух болно. Өө, үгүй ээ. Амьдралаас битгий ийм амархан бууж өг. Би бууж өгөөгүй. Чи яагаад өөрийгөө бусдаас илүү гэж боддог юм бэ? Ой, Шоко, юу хийж байгаа? Сүү, юу өмсчихсэн юм бэ? Аа? Цагирган боов намайг уучлаарай. Эртхэн хэлэх ёстой байсан юм. Үнэндээ би сүүтэй уулздаг юм л даа. Одоо чи намайг 50 орхино биз дээ? Ха, наад чинь нөхөр болж чадна гэж юу? Какао, яагаад чи хөгзөрчгөө юу? Чам шиг сайхан бүсгүй, над шиг баян, царайлаг, ухаалаг залуутай насан туршдаа амьдрах. Ашгүй нэг асуудал дуслаа. Би зохицуулчихлаа. Намайг уучлаарай, Шоко. Би чамайг тэгэж боддог гэж үнэхээр бодсонгүй. Их хэцүү байсан байх даа. Үгүй шүү, үгүй. Тийм биш ээ. Би зүгээр л Би ч гэсэн чамтай адилхан боддог. Тэгэхдээ байна. Яг одоо би ажлаа л бодно гэж амласан. Хэзээ нэг өдөр мундаг үсчин болоод би Эхлээд тэнэг цагирган бов. Одоо бас сүү. Өнөөдөр бүгд намайг яагаад байгаа юм бэ? Доноод хамгаалагч дахин төрөв. Рейнжерийн сахил. Халхчны хотыг би хамгаална. Кат! Боллоо. Түр завсарлацгаая. За. Ред. А? Юу болсон бэ? Аа, онцон юм биш ээ. Өнөөдрөөс эхлээд доноод хамгаалагчийн гол дүр солигдсон. Юу гэнэ? Дарга маань жүжигчнээ соль гэсэн юм л да. Би бол хий гэснийг л хийхээс биш өөр яах вэ дээ? Хэнээр солих юм бэ? Цөцгий гээд царайлаг залуу жүжигчнийг мэднэ биз дээ. Цөцгий юу? Тэр чинь донот биш биз дээ. Донот байна уу үгүй юу ямар хамаа байна? Тэр хүнд ихтэй л байвал болоо заа юу? Гэхдээ Найруулагч аа. Оо, Цөцгий хүрээд ирсэн үү? Аа, би өнөөдрөөс эхлээд Редийн дүр тоглоход болно биз дээ. Бага байгаасаа л доноод хамгаалагчийн шүтэн бичрэгч байсан. Ямар гоё юм бэ? За, очоод хувцсаа сольж өмсчхөөд хүрээд ир. За, ийм юм байх. 10 гаруй жил донот хамгаалагчийн гол дүр нь би байсан. Арай дэндэж байгаа юм биш үү? Одоо яаж амьдрах юм бэ? Аа, бүтэх юм нэг ч алга. Хүргэлтийн жолооч оо? Пицца ирлээ. Үгүй ганц пицца хүргэж ирэхэд яагаад ийм уддаг юм бэ? Уучлаарай. Захиалга ихтэй байсан юм аа. Тэр чинь надад хамаагүй. Удсан болохоор пиццаны төлбөрийг өгч чадахгүй. Юу? Үйлчлүүлэгч ээ! Үйлчлүүлэгч ээ! Юу? Пиццаныхаа мөнгийг авч чадахгүй байхдаа яадаг юм бэ? Ажлаас чинь халлаа. Юу? Дахиад халагдчихлаа гэж юу? Өөр ажил хайж олдог юм билүү те? Ред түр хүл ээ. Юу? Сүүлийн удаа чи энэ пиццаг хүргээд өгч. Аа, за. Энийг хүрт хамгаалагчийн Яг зөв гоё байна. Аргагүй л доноод хамгаалагч мөн дөө. Пицца ирлээ. Ноён толгой пицца ирлээ. Баярлалаа. Хаа нэгтээ их л гарсан царай байна даа. Өөрөө доноод хамгаалагч юм биш үү? Үгүй ээ, би биш ээ. Мөн л байх шиг байна даа. Юу? Пиццаг авч ирэхгүй юу хийгээд байгаа юм? Ноён толгой энэ пицца хүргэж ирсэн хүн доноод хамгаалагч Редтэй яг адилхан биш байна уу? Нээрээ тийм байна. Үгүй би донот хамгаалагч биш шүү дээ. Тийм бол талхчны хотын энх тайвныг Бид хамгаална. Үнэхээр донот хамгаалагч мөн байна. Гарын үсгээ зураад өгөөч тэхүү. Гэхдээ яагаад пиццаны хүргэлт хийж байгаа юм бэ? Харин тийм. Одоо 26 дугаар ангийн зураг авалтаа хийх ёстой юм биш үү? А, тэр байна. Юу гэнэ? Яагаараа Цэцгийн донот хамгаалагчаар сонгогдчихвоо. Цөцгий чинь донот биш шүү дээ. Юу? Цөцгий нэр хүнд ихтэй болохоор тэгсэн юм аа. Хүмүүсээ цөцгийний цохилтыг хийлгээе. Ямар нялуун юм бэ? Донот хамгаалагч бол дугуй хэлбэртэй дундаа нүхтэй байх ёстой юм биш үү? Ноён толгой хоёулаа Редэд тусалцгаая тэхүү. Яаж тэр? Ингээд хараа суугаад байж болохгүй үсттэй. Хоёулаа хамтдаа донод хамгаалагчийг дахин төрүүлцгээе. Тийм ээ. Цөцгийг донод хамгаалагч цувралыг сүйтгэхийг хараад сууж болохгүй. Ред, бид чамд тусалнаа. Нэмэргүй. Албаны дарга найруулагч бүгд цөцгийг хүсэж байгаа. Зүгээр л больсон нь. Юу гэж байгаа юм? Болих гэдэг чинь байж боломгүй үг. Ийм юман дээр бууж өгөх хэрэггүй. Тийм шүү. Бидэнд л итгэхэд болно. Төрүүлээд тарлаа шүү. Одоо ингээд донод хамгаалагчийг дахин төрүүлэх төлөвлөгөөгөө эхэлцгээе. Эхний ажиллагаа бол концепцоо өөрчлөх. Концепцоо өөрчлөх үү? Бодож үзсэн л дээ. Донод хамгаалагч улирал бүр дээрээ өөр өөр концепцтой байдаг. Тийм болохоор бид таныг шинэ өнгө төрхтэй болгож өгөх болно. Тэгвэл ямар өнгө төрхтэй болох вэ? Өдий болтол донод хамгаалагч, үлэг гүрвэл машин, сансрын хөлөг, нинжа гээд олон төрхтэй болж байсан ч нэг л төрхийг үлдээсэн. Тэр чинь юу юм? Талын бүргэд шүү дээ. Бүргэд ээ? Тийм ээ. Чамайг тэнгэрийн хаан болгоод өгье. Хөө, гоё юм аа. Эхлээд шагшуураар бүргэдийн далавч хийгээд сүүн крем, шоколадны кремээр бие нүүрийг хийгээд шоколадаар далавчийг чимчихвэл бүргэдийн бие бэлэн болно. Сүүлд нь хурц шүү. Бас аймшигт нүдийг хийчихвэл бэлэн болно. Болчихлоо. Бүргэд байна. Ямар гоё юм бэ? Манай ноён талхч аргагүй мундаг. Энэ юу байх вэ? Гэхдээ ингэж гоёлоо гэд яах вэ? Би одоо донод хамгаалагч цуврал тоглох боломжгүй шүү дээ. Битгий санаа зов уу? Яагаад гэвэл бидэнд хоёр дахь төлөвлөгөө байгаа юм чинь. Хоёр дахь төлөвлөгөө юу? Тэр чинь юу юм? Тэр бол донод хамгаалагч Animal Force-ын нээлтийг хийнэ. Хөөх, би малчин загас болчлоо. Сүү, их сайхан зогч байна шүү. Ноён талхаа би яхаараа горилл болдгийм бэ? Донод хамгаалагч чинь тавуулаа шүү дээ. Өөр арга. Бэлэн үү? Эхлээд. Энэ олон төрлийн талхнуудын амьдардаг талхчны хот. Тэднийг хамгаалахын тулд таван талх цуглалаа. Донод хамгаалагч Animal Force. Red Бүргэд. Дийрлээ. Талх Арслан. Сүү Малчин загас. Зайдасхан зан. Шоко горилла. Хурч гэлээ. Харанхуйн Дарк хаанаас араатны хүчээр талхчны хотыг хамгаалах болно. Араатны хүчийг харуулах донод хамгаалагч Animal Force. Ямар байна? Янзтай байгаа биз? Энэ чинь юу вэ? Эхлэл нь ёстой инээдтэй байна штэ. Хэнд ийм юм таалагдах вэ? Хөөх! Ноён талхаа бичээхэн оруулмагц үзэлтийн тоо нэмэгдэж байна. Юу? Тэр хар л даа. Миний зөв байгаа биз дээ. Энэ эрч хүчээрээ донод хамгаалагч дуулал жүжгийг хийх хэрэгтэй. Одоо шууд эхлүүлье. Гоё юм болох байх та. Донод хамгаалагч дуулал жүжиг гэнэ. Ёстой гоё доо. Ээж өнөөдөр үнэхээр донод хамгаалагч гарах юм уу? Тийм ээ, нөгөө нялуун боодор хамгаалагчийг үзэх хэрэггүй. Хөөх, шүтэн бишрэгчид дүүрэн ирсэн байна. Бүгд миний хийсэн эхлэлийн бичлэгийг үзээд ирж л дээ. Дуулал жүжигт тоглоогүй удсан сайн байж чадах болов уу? Тэгэлгүй дээ. Хийдэг байснаа л хийхэд болно. За. Одоо талхчны хотыг би захирна. Тэгж болохгүй. Харанхуйн хаан шударга ёсны нэрээр чамайг өршөөхгүй дээ. Нөө ядаргаатай донод хамгаалагч миний хүчийг мэдэр. Миний дайралтаас зугтана гэнэ. Талхчны хотыг галан далай болгоод өгье л дөө. Гал. Жинхэнээсээ гал гарчихлаа. Ээж. Энэ чинь одоо юу болоод байна? Хайзан дээр гал гарчлаа. Тоглолтоо яах болж байна? Чи чинь гарахгүй юу хийгээд байгаа юм? Төрөглөөрэй. Тоглолтын танхимд гал гарчих гэж. Гэхдээ бүгдээрээ аюулгүй гараад ирсэн нь аз болж шүү. Манай хүү одоо олдол тоглолтын танхим дотор байгаа. Хүүг минь авраач. Нээрээ юу? Одоо яадаг билээ? Хүү минь. Битгий санаа зовоо. Би хүүг чинь аврах болно. Ред, энэ улаан гал руу орох гэж үү? Болохгүй. Дэндүү аюултай штэ. Үгүй ээ. Би хүүхдүүдийн дэмжлэгтэйгээр донот хамгаалагч болж чадсан. Тийм болохоор хүүхдүүдийн ачийг хариулах ёстой. Ред! Ээж! Жала хаана байна? Авраач дээ! Хүлээж бай. Ах нь одоохон аварна. Зүгээр үү? Эндээс хурдан гарцгаая. Алив. Хаалга бараг л гацчихлаа гэж үү? Одоо яах вэ? Донот хамгаалагч ээжийгээ санаад байна. Санаа зоволтгүй. Ах нь ээжтэй чинь заавал уулзуулна. Хамгаалагчийн цохилт! Хамгаалагчийн бамбай! Хамгаалагчийн өшиглөлт! Яагаад гарч ирэхгүй байна? Арай ямар нэгэн болцгоогүй байгаа даа. Минь. Ред байна. Бяцхан донотыг аварчихлаа штэ. Ээж! Баярлалаа. Баярлалаа. Хүү зүгээр байгаа нь аз шүү. Хөөх! Ред донот хамгаалагч Жалыг аварчихлаа. Жинхэнэ баатар болчихлоо. Хөөх! Тэр хар даа Редийн толгой гоё шатаж байна. Яг л галын баатар шиг байна. Ред үнэхээр мундаг байна. Жинхэнэ баатар юм аа. Хийх ёстой юмаа л хийсэн штэ. Тэр ч яхав тоглолтын танхим шатчихлаа. Одоо яана? Одоо дуулал жүжигээ тоглож чадах. Эй чинь зүгээр үү? Найруулагч. Ашгүй азаар зүгээр байгаа болол та. Донот хамгаалагчийн 26 дугаар ангидаа тоглож чадах нь уу? Аа? Донот хамгаалагч 26 дугаар ангид Цөцгийн гол дүр биз дээ. Цөцгий чинь донот биш шүү дээ. Одоо интернетэд чи баатар болчихоод байна. Нээрээ юу? Тийм ээ. Донот Жалыг аварсан гээд бөөн юм болж байна. Донот хамгаалагчийн 26 дугаар ангийн гол дүр нь чи. Баярлалаа. Нэр нь донот хамгаалагч Галт Баатар Ред дахин дүрснэ нь ямар байна? Хөөх, Ред эргээд донот хамгаалагч болчихлоо штэ. Галт Баатар Ред дахин төрсөн нь гэв үү? Гоё юм аа. Баярлалаа. Бүгдэд нь баярлалаа. Ред донот, Ред донот, Ред донот, Ред донот. Гүзээлзгэнэ нь бол улаан. Жимстэй цай уух мөч. Энэ үед сонгодог хөгжим төгс зогцох юм аа. Сармагчны үг зүг бол улаан, улаан өнгө бол Ноён Толгой. Энэ хачин дуу чинь юу вэ? Аа, энэ үү? Алдартай Макарон хамтлагийн Гүзээлзгэнэ бол улаан гэдэг дуу байгаа юм. Одоо талхны чартын нэгт орж байгааг та мэдээгүй юм үү? Хүү ичмээр юм бэ. Хаашаа нь харахаа мэдэхгүй юм бэ? Яагаад ийм дуу тэргүүлж байгаа юм? Одоогийн залуусын сонсож байгаа дуунуудыг. Макароны дуу гоё биш гэж үү? Тийм самуурмаар дуу сонсоод байхаар чи хүртэл самуурч байгаа юм. За, Моцарт, Бах, Хендель зэрэг сонгодог хөгжим сонсож бай за юу. Мэдлээ. Хөөх, энэ макарон байна. Тийм байна. Би тэр Үнэхээр үзсэн л юм аа. Үнэхээр хөөрхөн юм аа. Чи сая юу гэсэн бэ? Өө, Мака. Вау. Би итгэж чадахгүй нь ээ. Өөй чи юу хийгээд байгаа юм бэ? Хийгээд байгаа юм бэ? Ганц удаа гарын үсгээ өгөөч. Гарын үсгээ өгөөч. Би сонгодог хөгжим зэрэг дээд зэрэглэлийн хөгжим л сонсдог юм. Тийм байх нь ээ. Сайн уу сүү? Макарон чи энд юу хийж байгаа юм бэ? Оо, юу хийх юм бэ? Үсээ янзлуулах гэж ирлээ. Макарон? Аа? Сайн байна уу Ноён Талхан? Намайг Макарон гэдэг. Ой, макарон гэсэн үү? Зурагтаар гардагаас хамаагүй хөөрхөн юм байна. Таныг талхчны хотын хамгийн шилдэг үсчин гэж сонссон. Та миний үсийг гоё янзалж өгч чадна биз дээ? Санаа зоволтгүй. Хамгийн гоё загвараар гоёод өгөх болно. Тийм биз дээ Ноён Талхан? Хүүе, та зүгээр ноён талхаа гар чинь хэтэрхий их чичрээд байх юм. Ноён талхаа та чинь иймээр салгалдаг болчихож байгаа юм уу? Ийм залуугаараа та одоо яана? Оо, ноён талхаа одоо яана? Ийм эелдгээр надад санаа зовж байдаг. Болж байна. Макарон хамгийн гоё үс засалтыг хийж өгнө. Үнэхээр их таалагдаж байна. Ноён талхаж мундаг шүү. Үнэхээр талхчны хотын хамгийн шилдэг үсчин юм. Баярлалаа. Хөөе, сүү. Ноён талх угаасаа ийм дуу зүйтэй юм уу? Аа, нөгөө үнэндээ ноён талх чиний дууг онцгүй гэж хэлсэн. Юу? Тийм дээ. Яаж ч удсан ноён талх настай болохоор. Үнэхээр талхчны хотын хамгийн шилдэг үсчин юм. Баярлалаа. Макарон гэлүү. Үнэхээр үзэсгэлэнтэй байсан. А тийм. Макарон. Ха. Гү хоолой нь ямар гоё юм бэ? Дуу, бүжиг, гадаад төрх үнэхээр хамгийн шилдэг дуучин юм. Бүгдээрээ сайн уу? Өнөөдөр Ялгүй чихэрлэг гэдэг нэртэй шинэ дуу маань цацагдсан. Ялгүй чихэрлэг гэдэг дуу бол чихэрлэг амттангуудтай хамтдаа бүжиглэдэг дуу бөгөөд хичээнгүлэн бэлдсэн цомог болохоор бүгдд нь таалагдах байх аа. Шинэ цомог гаргасан гэнэ үү? Эрүүл ухаан байна уу? Юу болоод байна? Ноён талхаа сүү бүр макароны 10 цомгийг худалдаж авсан гэнэ. Нөгөө би Ингэж дуучдад ухаанаа алдаад байх юм бол мундаг үсчин болж чадах уу? Та ч гэсэн энэнд нэг юм хэл л дээ. Дээд зэрэглэлийн хөгжим сонсож байж л үс ч гэсэн сайн засна гэж хэлдэг үсттэй. Тийм шүү. Сонгодог хөгжим бол шилдэг нь. Гэхдээ яагаад яг ижилхэн цомог 10 ширхгийг авсан юм? Олон цомог авах тусам эрхийн бичиг олон өгч гарын үсэг зуруулах шүтэн бишрэгчдийн өдөрлөгт сонгогдох боломж нэмэгдэнэ. Гарын үсэг зуруулах өдөрлөг. Олон цомог авах юм бол сонгогдох магадлал нэмэгдэх. Тийм ээ. Бүр хэдэн арван ширхгээр нь авдаг шүтэн бишрэгчид байдаг. Байрны төлөөс арай хийж төлж байж цомог авахад 100 мянгыг үрж байдаг. Ноён талх чам шиг ингэж дуучид дагаж гүйсэн бол өдөд мундаг үсчин болж чадах байсан уу? Тийм ээ? Тэгэлгүй дээ. Сүү. Дуучин сонирхохоо болиод үс засах тал анхаарлаа хандуул. Аль вэ? Аль вэ? Хүү, шүтэн бишрэгчдийн уулзалтанд очихгүй өнгөрөх шахсан байна шүү. Цомог их авах тусам сонгогдох магадлал ихэснэ гэсэн үг. Макарон уулзалтан дээр тааралдъя. Үгүй ээ. Дахиад л хасагдчихлаа. Харин тийм угаасаа сонгогдохгүй юм байж яах гэж бүтэн 10 цомог авдаг байна. Нэг талх бүр мянган ширхэг цомог авсан гэсэн. Юу? Мянган ширхэг ээ? Бүгд тэр талхнаас л болж байгаа юм. Хэлэх ч үг алга даа. Тэр яхав энэ ноён талх хаачсан юм болоо. Тийм ээ. Макарон. Намайг хэн ч танихгүй байгаа. Сайн уу хайруудаа? Макарон! Макарон! Уулзаагүй удсан байна шүү. Миний зассан засалт байна. Ингээд за мэ. Дараагийн хүн ирээрэй. За. За, сайн байна уу? Намайг дэмжиж хүрэлцэн ирсэнд баярлалаа. Анх удаа ирж байгаа юм уу? Таны нэрийг хэн гэдэг вэ эрхэмээ? Брэд Питт тийм ээ. Аа, Брэд Питт. Гоё нэртэй юм аа эрхэмээ. Миний нэрийг гоё гэнэ. За одоо гараарай. Цаг бага байна. Ийм хурдан уу? Юу ч хийгээгүй байхад. Ноён Брэд Питт дараа дахин уулзъя. За. Надтай дахиад уулзна гэж. Гэхдээ энэ хүн сүүгийн захирал ноён талхтай ямар адилхан юм бэ? Хүргэлт ирлээ. За. Аа? Яагаад ийм их юм ирдэг билээ? Хүлээ. Яагаад хүний юманд гар хүрээд байгаа юм? Би үнэндээ зүгээр л авсан юм аа. Би бүгдийг зөөчих болохоор битгий орол. Ноён талх ийм их юу авсан юм болов? Харин тийм ээ. Макароны дэмжигчийн гэрэл ямар хөөрхөн юм бэ? Хайртай шүү, макарон. Цөм цагаан макарон. Макароныг хүүхэлдэй богино цамц үсний дарвуулга хүртэл. Одоо байрлуулаад үзэх үү. Хэ. Эмжигчийн гэрлээ энд тавиад хүүхэлдэйг нь Ноён талхан. Хүлээ, хүлээгээрэй. Хүлээ. Юу л да, надад танд хэлэх юм байна эрхэмээ. Юу юм бэ? Би 5 дахь өдрийн орой эрт тарж болох уу? Уг нь 5 дахь өдрийн орой макароны тоглолт болох юм л да. Юу? Макароны тоглолт уу? Тийм ээ, макароны шинэ дуу гарсан болохоор тоглолт болно. Тасалбар. Юу? Тоглолтын тасалбар хаанаас олох юм бэ? Аа, тэр тухайд бол интернетээр захиалчихад л болно. Тасалбар зардаг хуудас руу ороод суудлаа сонгох хэрэгтэй. Өрсөлдөгч олонтой болохоор санаа зовж л байна. Гэхдээ та санаа зовох хэрэггүй. Би тасалбар авахдаа нэг ч удаа бүтэлгүйтэж байгаагүй шүү. Болчихлоо. Би тасалбар авахдаа бүтэлгүйтчихлээ. Нэг минутын дотор зарагдаад дуусгаж болдгүй юм уу бурхан минь. Би ч гэсэн макароны тоглолтыг үзмээр байна. Сүү минь, зүгээр л зурагтаар үзэж болно штэ. Ноён талхаа та хаашаа явах гэж байгаа? Яагаад ингэж баахан юм өмсчихөв вэ? Өнөөдөр үсчдийн холбооны уулзалттай. Явчхаад ир дээ. Би ч гэсэн үсчдийн холбооноос уригдмаар л байна. Сүү, макароны тоглолт үзнэ гэв үсттэй. А, нээрээ тийм. Макаронда гуйж үзээрэй. Тоглолт нь арай л эхлээгүй байх шиг байна. Ноён талхны өрөөг цэвэрлэж дуусга. Хөө. Өнөөдрийн тоглолт үнэхээр сайхан болох байх аа та. Хөөх, тэр талхыг хар даа. Макароны иж бүрдлийг бүгдийг авчихаж. Энгийн талх биш байв. Жинхэнэ макароны шүтэн бишрэгч байв. Дү дү дү. Аа? Юу вэ? Газар хөдлөлт үү? Аа! Ийм юм гэж байгаа. Энэ чинь ноён талхны өрөө макароноор дүүрчихсэн байна. Сүү, наашаа хүрээд ир дээ. Шоко яасан бэ? Аа? Тэрийг хар даа. Юу вэ? Аа! Сүүн цагаан макарон хайртай шүү. Сүүн цагаан макарон хайртай шүү. Миний хайр Шоко. Ямар сайхан байна. Ноён талхаа. Манай найз хотод ирсэн. Миний ажилладаг газрыг хармаар байна гэсэн. Танилцахад таатай байна. Намайг сүүтэй шаасан талх гэдэг. Танай цагаан идээний академийн найз. Таны талаар би зөндөө их сонссон, ноён талхаа. Та бол миний мэдэх хамгийн гайхамшигтай үсчин талх шүү. Тантай биечлэн уулзах нь нэр төрийн хэрэг. Үгүй би энгийн нэг шарсан талх. Үгүй дээ эрхмээ. Энэ үс чинь яг тань шиг агуу. Өө! Энэ олон цомыг хар даа ямар олон юм бэ? Ноён талхын дээд амжилтыг мэдэх үү? Дараалан 7 жил. Хуучны хэрэггүй юмнууд. Хөөе талх залуу. Том ялгадас гаргахаа боль ариун цэврийн өрөө бөглөрөөд байна. Сонсооч. Танд би Энэ хэдэн удаа хэлэх ёстой юм бэ? Бүгд Шоко юу? Хууртай эмэгтэй юу? Ха, Шоко. Ямар сайхан нэр вэ? Миний хүндэт Шоко. Сүү, чи намайг танилцуулаад өг. Гуй, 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 гуй. Шокогийн төлөө би юу ч байсан хийнэ. Хөөе, Шоко, та завтай байна уу? Яасан? Өнөөдөр миний дагуулж ирсэн найз ямар байна? Сүүтэй шарсан талх. Танд сайхан санагдсан уу? Тэр цонхгор талх уу? Яав. Би таныг болзоонд явмаар байгаа болов уу гэж бодоод. Хэнтэй? Сүүтэй талхтай хамт их сайхан сэтгэлтэй охидын дунд алдартай. Алгасъя. Гэхдээ яагаад? Миний сонирхол биш. Би ойлголоо. Аа? Сүү, Шоко юу гэж вэ? Шоко. Найзаарай, өнөөрөө надтай уулзмаар байна гэсэн үү? Өмсөх хувцас олно. Чамайг. Чамайг сонирхол нь биш гэсэн. Яагаад? Яагаад чамайг сонирхохгүй байгааг мэдэхгүй байна. Илүү булчинлаг бор арьстай залуу сонирхдог юм болов уу? Үгүй ээ. Би бүр ямар хүн хийхээр төлөвлөчихсөн байсан шүү дээ. Битгий уйл аа, өөр билүүнүүд байгаа штэ. Үгүй, би Шокод таалагддаг залуу болох ёстой. Юу? Яг одооноос ажиллаж эхэлнэ. Шокогийн төлөө хүчтэй бор залуу болно. Сүү, би явж туухай олж өргөлөө. Дараа уулзъя. Хүлээж бай, сүүдээ шарсан талхай. Шоко, чиний төлөө юм шүү. Тийм ээ. Би одоо царайлаг болж байна. Хөөх, сүүтэй шарсан талхай их гоё булчинтай болжээ. Шоко заавал анзаарна. Үгүй ээ. Би арай болоогүй байна. Аа? Би цонхигор хэвээрээ байгаа. Би цагаан гурил болж төрсөн. Гэрэл намайг хажуунаас шарчихсан юм. Би ийм байж яаж Шоко таалагдах юм бэ? Бор болмоор байгаа мó? Аа. Ноён талх чамд тусалж магадгүй л юм. Тийм ээ. Ноён талх суутан шүү дээ. Шоког сонирхоод байгаа юм биз дээ. Тэр яах вэ? Тэгээд борлмоор байгаа мó? Тийм ээ. Би борлчих юм бол Шокогийн сэтгэлийг гарцаагүй татаж чадна. Гэхдээ борлох боломжтой болов уу? Боломжгүй юм гэж байхгүй. Сүү агуулахаас борлуулдаг ор аваад ир. Ойлголоо. Энэ борлуулдаг ор юм уу? Тийм ээ. Талханд зориулж хийсэн тусгай загвар. Цагтаа би өөрөө ганц хоёр удаа борлож байсан юм. Болгоомжтой, жаахан халуун шүү. За. Ай, та ийм халуун гээгүй штэ. Жаахан багасгаж болохгүй мүү? Битгий гомдол борломоор байгаа биз дээ, тийм ээ? Хоо саяхан бол өвдөж. Тэгэхдээ жинхэнээсээ гал гараад байгаа биш үү? Аа! Хүчтэй байгаарай найзаа. Шокогийн төлөө тэс тэсээрэй. Чиний зөв хайрын төлөө тэснэ. Би борлоно. Аа! Сайн байна. Сайн шарагдсан талхны хувиар шинэ амьдрал чинь эхэллээ. Баярлалаа эрхэм ээ. Би цоошин талх болчихож. Илүү шаржигнуур. Хөөх, сүүтэй шарсан талхаа чи гайхалтай болчлоо. Маш их баярлалаа ноён талхаа. Таны тухай яриа бүгд үнэн юм байна. Үнэхээр үнэн. Тийм ээ. Одоо явж зүрх сэтгэлийн тулаа хүү минь. Баярлалаа эрхэм ээ. Маргааш уулзъя. Шоко авах бай. Сайн уу? Сони юу вэ? Би вэ? Сүүтэй шарсан талх цоошин төрхтэй болсон. Таалагдж байна. Тийм ээ. Чи сайн уу? Би юу мэ Хм? Цэцэг үү? Аав нөө. Анх харсан мөчөөс чи зүрх сэтгэлийг минь булаасан. Үгүй. Уучлаарай залуу. Би чамайг сонирхохгүй байна. Яагаад вэ? Хар л даа. Чиний төлөө булчинтай болох гэж маш их хичээсэн. Бас шаржигнуур болтлоо түлэгдсэн. Өө. Тэр надад үнэндээ хамаагүй л дээ. Тэгвэл яагаад би юу хийчих вэ? Зүгээр л чи манай даргатай их адилхан болчихож. Чи юу? Гэхдээ би адилхан биш ээ. Миний юун тэр хөгшин шаржигнуур талхтай адилхан байгаа юм бэ? Өөр штэ. Хар л даа би 20% хар. Баяртай. Шоко. Ноён талхтай болзож байгаа юм шиг санагдана. Өөх. Ёстой муухай. Хөөе, юу болов? Яагаад гуниглаад байгаа юм? Шоко гуйсан чинь санаснаар болсонгүй юу? Цоглог найз. Тавиур дээр зөндөө бялуу байгаа. Маш том нарийн вовны газар шүү дээ. Мм? Талхны болзоо. Сүү, засаа дуусчлаа. Үйлчлүүлэгчээ гаргаад өгчих үү? Тэгээ. Ирсэн. Баярлалаа. Хөөе, одоо үсээ засуулж болох уу? Уучлаарай, манайх яг одоо хаа? Хэзээ ч оройтохгүй. Манай үс чинь өдрийн хэдэн ч цагт онгорлоо байдаг. Их орчин болох нь дээ. Сүү. Шоко. Ядарсан харагдаж байгааг чинь яг 3 жилийн өмнө хугацаа нь дуусчихсан юм шиг. Тийм ээ. Өчигдөр шөнөжин ажил дээр байсан. Шөнөжин үү? 7 хоног ажил дээр байлаа. Орой болгон дандаа хонож байна. Гэртээ харимаар байна. Яагаад хоноод байгааг мэдэхгүй. Охин үсчнийг хагастай үсттэй. Ноён талхыг найз бүсгүйтэй болговол яаж вэ? Хатагтай талхыг болзоонд урахын тулд эрт тарах хэрэгтэй болно. Найз охин. Ноён талх аа. Бас яасан бэ? Хөөе. Та сохор болзоонд явмаар байна уу? Сохор болзоо? Үгүй ээ, болзож байх цаг зав алга. Би яг танд тохирох эмэгтэйг мэднэ. Хөөрхөн, ээлдэг, ухаалаг, бас хөгжилтэй. Үйлчлүүлэгчид намайг гадаа дугаарлаад хүлээж байгаа. Цаг заваа нэг хүнд зарцуулах нь ашигтай биш шүү. Гэхдээ тэр эмэгтэй олон найзтай. Манай үсчинг олон үйлчлүүлэгчтэй болгож магадгүй. Манай царайлаг ухаалаг ноён талхны цалаанд хүрэх эмэгтэй ховор шүү. Та хоёр бол тэнгэрээс заяасан хосууд мөн. Яг вэ цагийн хуваарийг хараад. Та ноён талх уу? Танилцахад таатай байна. Намайг тирамису гэдэг. Энэ их гоё газар юм аа. Шоколаданд дүрсэн амтат каноли минь гэж би яах вэ? Ноён талхны болзоо юу болсон бол оо? Ганц ч удаа болов цагтаа таармаар байх юм. Өглөөний мэнд. Тэгээд өчигдөр оройн болзоо амжилттай юу? Болзоо юу? Гайхалтай. Дахиад уулзахаар төлөвлөсөн. Тэгж байгаад нэг өдөр Грейн Мэнийг үзэх гэж байгаа. Гайхалтай байгаа биз? Тийм ээ. Би өнөөдөр эрт явна. Та хоёр ч гэсэн тарлаа. Бүтчихлээ. Янзтай. За, маргааш уулзацгаая. Сайхан амраарай. Маргааш уулзъя. Тийм ээ. Гэртээ харина гэхээр догдолж байна уу? Тэгэлгүй яах вэ? Таны л ач. Гэртээ хариад танайд хамгаалагч нинжа хүчин үзнэ. Ноён талх аа. Тэр хүмүүсийн бие өвдсөн. Өнөөдөр надтай уулзаж чадахгүй гэнэ. Би ер нь яагаад болзоонд явахаа ч больсон юм бол доо. Дандаа л ажил гэдэг болж. Сүү энд байж байна үсттэй. Тэгэлгүй яах вэ? Баяртай. Би явж тирамисутай оройн хоол идлээ. Сайхан амраарай. Баяртай. Цагийг сайхан өнгөрүүлээрэй Эрхэмээ. Урт бислэг бид хоёр явж видео тоглоом тоглоно. Аа? Ийм хурдан буцаад ирсэн үү? Гэнтхэн ажлын томилолтоор явах болчихлоо гэнэ. Болзох хэцүү юм аа. Ахиад л шөнөжин ажиллахаас та. Би нийгмийн амьдралтай байсан юмсан. Ашгүй нэг тирамисутай уулзах нь цэвэрлэгээгээ хийчихээд хараарай. Тэгээ. Болзоо цуслагдчихлаа. Үйлчлүүлэгч хүлээж авахдаа бэлд дээ. За. Над болзохоор боллоо. Цуцлагдчихлаа. Бид болзоно. Завгүй гэнэ. Чи чинь яачихав вэ? Ноён талх дандаа төлөвлөгөөгөө өөрчлөх миний тэвчээр алдагдаж байна. Баярласандаа төлөвлөгөө гаргачихаар буцаад л ажилдаа болчихоод байх юм. Танд өөр сайхан санаа байхгүй юу? Ноён талх хөдөлж эхлэх болсон юм шиг байна. Хөөх ямар алхам? Хөөе, наашир ноён талх сэтгэлээ илчлэх хэрэгтэй. Эрхмээ? Юм асууя. Тирамису авахаа танд ямар санагддаг вэ? Бялуу штэ. Кофенд дүрдэг нарийн жигнэмэг. Тийм утгаар асуугаагүй. Тэгээд ч та тирамису авахад их таалагддаг. Нээрээ юу? Та сэтгэлээ илчилбэл яасан юм бэ? Илчлэх ээ? Нийн нуугүй ярилцаад санаагаа шууд илэрхийл. Хайр амархан ирдэггүй юм штэ. За, сайхан л юм. Гэхдээ яаж тэгэх юм? Санаа байна уу? Амархан. Сайхан цэцгийн багтлаараас эхлээд бас үнэт итгэл өг. Үнэт итгэл хэзээ ч буруутахгүй. Та хэн бэ? Тирамисуг энд байгаа байх аа гэж бодоод энэ тирамисугийн гэр биз дээ. Ээжтэй уулзах гэсэн юм уу? Хөөе ээж, тантай уулзах гээд үүдэн дээр зочин ирлээ. Ээж. Хатсан хуучин талахгүй. Одоо хачаа хачин дуугараад байна. Би зүгээр л хачир юм байна. Дүрсгэж албан хоёр эгчийгээ ээж гэж дуудаж болохгүй штэ. Ингэж зочин хүлээж шингээгүй билүү? Хэн ч алга байна штэ. Хачин уваа хачир ч гэнэ нэг юм хэлчихээд гүйгээд явчихсан. Чаала, чи дандаа хачин тоглоом хийх юм аа? Ноён талхаа та өөдрөг бай. Та ийм биш шүү. Сүү би нэгэн шийдсэн. Юу гэж? Би ажилтайгаа гэрэлсэн. Та арай. Зүүн аяа жаах. Чиний зүүн тал биш ээ, одоо хэтэрчгээд байна. Аа, унагав. Яг тэгээд харж байна уу? Жаахан доошоо. Би уг нь гэртээ ирж харахыг хүссэн шүү дээ. Тирамисутай ахиад уулзсан нь. Ахиад л намар боллоо. Хамгийн сүүлд уулзсанаас хойш бүтэн сар өнгөрлөө. Хайртай шүү, хонгор минь. Тирамису зүрхэнд минь дутуу зуурсан гурил шиг нүх үлдээгээд явжээ. Тирамису минь. Энэ эмзэглэлийг чинь ямар их санана вэ? Мөн аядуу зөөлөн байдлыг чинь. Гэхдээ чинийхээ аз жаргалын төлөө би тавьж явуулах ёстой. Хагалцъя даа, миний какаонд дүрсэн хайр минь. Хөөрхий ноён талх. Тирамису. Би цаашид чамгүйгээр амьдарч чадахгүй. Надад ганцхан чи л хэрэгтэй. Гэхдээ Үнэнийг хэлээч. Чи надаас зайлсхийсэн. Би юуг буруу хийснийг мэдмээр байна. Хэл л дээ. Яагаад? Зүгээр нөгөө би Аа? Харав уу. Би халзан болохоор толгой руугаа какаоны нунтаг цацдаг юм л даа. Хоёулаа уулзах болгонд салхи салхилаад байсан юм. Өмнө нь хэнд ч хэлж байгаагүй л дээ. Харин чамд хэлэхээсээ санаа зовохгүй байна, Талхаа. Талхаа? Бас нэгэн намар миний тавилан юм даа. Би өвөл рүү ганцаараа алхам. Ганцаардмал талх гав ганцаархнаа. Аа? Бүтүүлэг амьтан! Макароны амралт. Чихэр тусан туслаа гоё амттай. Тансаг зөлөн бас чихэрлэг. Макарон хамгийн амттай. Макарон, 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 макарон. Ямар хөөрхөн юм бэ? Бүх цаг үеийн хамгийн хөөрхөн попод. Ядарчлаа. Жаахан дүг хийгээдэхье. Сэрээд унтаж байх цаг алга аа. Хорон мөч болгон чинь хуваарьтай. 2 цагт сурчилгаа, 4 цагт дараачин тоглолтын хувцсаа өмсөж үзнэ. 6 цагт ярилцлагатай, өнөө орой дахиад нэг тоглолттой. Би заавал Тийм ээ. Нээрээ мартсанаас. Дасгал нэмлээ. Чамд урам зориг дутагдаад байгаа юм чинь. Миний төрсөн өдрөөрөө би амарч болдгоо мó? Тэгэхээр би төрсөн өдрөөр чинь нэг юм бэлдсэн. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе, хайрт Макарондоо. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Тийм ээ, хэлэхээ мартчихаж төрсөн өдөртөө зориулж өнөөдөр шүтэн бишрэгчидтэйгээ уулзна. Юу? 10 цент. Одоо 4000-ыг цуглуулад л энэ сарын түрээсээ төлчихнө. Хөөх! Хөөй! Шүтэн бишрэгч үү? Тийм ээ, би байна, макарон. Дахиад 10 цент. Өнөөдөр би азтай байна шүү. Нэг өдөр 20 цент хөөх. Дөрөв. Хачин юм аа, намайг танихгүй байна. Чихэр амттай мөн. Гүйцэд болсон гадил бас амттай. Нэг удаа би халтраад сүүгээ шалан дээр бүгдийг асгачихсан. Дахиад гадил жимс байна уу? Тэгвэл аваад хувцсыг өмсүүлээрэй. Сайн уу? Намайг сүү гэдэг. Чамайг хэн гэдэг вэ? Макарон. Макарон гэнэ. Уулзаж байгаагүй юм байна. Чи манай хотод шинээр ирсэн юм уу? Тоглолтоор ирсэн юм л даа. Сайн байна. Шинээр ирсэн юм чинь би чамд хотоо танилцуулъя. Явъя. Зөндөө олон хөгжилтэй юм байгаа. Аа, за. Хотын хамгийн гоё тоглоомын газар зөндөө олон гайхалтай тоглоомтой. Би ерөөсөө ийм газар ирж байгаагүй. Хөөе хар даа. Цогтох тоглоом. Тоглоод үз дээ. Түрээсээ төлөхөд энэ цент надад хэрэгтэй л дээ. Гэхдээ анхны тоглоом чинь болохоор би өгье. Өө, ямар сайхан юм бэ? Толгойр нь цохь. Тэр. Яг энд. Тэрийг. Ганцыг ч цохиж чадсангүй штэ. Ямар хэцүү тоглоом бэ? Заримдаа хамгийн уур хүргэдэг хүнээ бодож чадвал энэ тоглоомд хождог. Тийм үү? 4 цагт дараагийн тоглолтны хувцсаа өмсөж үзнэ. Өнөөдөр завгүй. Манай менежер намайг чихэрлэгийг мэдэж болохгүй гэсэн. Хэн дарга вэ гэдгийг харуулад өгье л дээ. Яг шивэ. Мачи. Баярлалаа. Амттай байна. Хац уу? Манай менежер намайг чихэрлэгийг мэдэж болохгүй гэсэн л дээ. Макароныг чихрээр л хийдэг үсттэй. Аа, тэгвэл ядгийн ганцыг хазчихъя. Амттай юм аа. Хөөе, чи сахалтай болчлоо. Би ноён талх байна. Хөгшин бас ууртай. Инээдтэй юм аа. Ноён талх гэж хэн? Аа, ноён талх гэж манай дарга хотын хамгийн шилдэг бүсчин. Ер бусын наанч намайг алдаа гаргахаар уурладаг, их уурладаг. Ямар байдгийг би мэднэ. Чи бас ууртай хөгшин даргатай юм уу? Заримдаа өөр ажил хийдэг байсан ч болоосаа гэж хүсдэг. Лаад яв. Чамд харуулах зөндөө юм байна. Бүгдийг авмаар байна. Ямар хөөрхөн юм бэ? Хөөх, доноо цагдаагийн ээж бүрдэн. Аа. Хөөх, янзтай гоё байна. Тийм үү? Чихэр тусан туслаа гоё амттай. Тансаг зөөлөн бас чихэрлэг бам бам. Караокед дуулах хамгийн гоё. Хөгжилтэй байлаа. Зургийн бүхэй рүү орцгооё. Тэгэх үү? Юу гэсэн бэ? Зургийн бүхэгээ? Чи ер нь зураг авахуулж байгаагүй юм уу? Зургийн бүхэй гайхалтай штэ. Би сурталчилгаанд, цуврал кинонд хэдэн сэтгүүлийн сурчлагын тоглосон харин зургийн бүхэй гэж мэдэхгүй. Тэгвэл ороод үзээ. Явж дурсамж үлдээцгээе. Аа? Сая pop шүтээ макарон байсан уу? Юу хийж байгаа юм бол доо? Камерын баг хаана нуугдчих вэ? Зүгээр л машин руу хар. Дарлаа. Аа! Чи ямар тэрэг харагддаг юм бэ? Үгүй шударга бус нь ахиад авахуулъя. Бүгдээрээ ястаа гайхалтай гарчээ. Инээдтэй юм аа. Залуухан pop шүтээн болзож байна. Сайхан шүүгэн дэгдэн дээ. Чамд сайхан байсан гэж найдъя. Өнөөдөр янзтай сайхан байлаа. Чиний амьдрал их хөгжилтэй байх аа. Баярлалаа. Би өдөр хөгжилтэй байхыг хичээдэг. Чи ч гэсэн тэгдэг үсттэй. Надад үнэхээр хөгжилдөх цаг байдаггүй. Менежер их шаргуу хуваариар ажиллуулдаг юм. Ажилгүй үедээ бэлтгэл хийдэг. Хурдан гүйгээч. Нээрээ тиймдээ даргадаа загнуулах хэзээ сайхан байлаа да. Гэхдээ үйлчлүүлэгчдийнхээ инээж байгааг харахаар загнуулсны үр дүн гардаг шүү дээ. Хэдий хэцүү байлаа ч гэсэн хүмүүсийг жаргалтай болгож чадаж байвал би ажлаа сайн хийжээ гэж бодно. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Миний шүтэн бишрэгчид жаргалтай байгаа юм шиг санагдсан шүү. Нээрээ өнөөдөр миний төрсөн өдөр. Юу? Нээрээ юу? Байцаарай. Энэ 7 хоногт орой хоолндоо идэх гэж байсан юм. Гэхдээ чи ид дээ. Шоколадтай билүү? Үгүй, хэрэггүй. Надад өгч битгий гарзал. Аз биш ээ. Хуваагаад идвэл илүү амттай. Ингэхэд яаж асаах билээ? Аа? Ахаа! Макарон, төрсөн өдрийн мэнд хүргэе. Маш их баярлалаа. Манай үсчин тавтай морил. Залуу минь, өчигдөр поп шүтээ макаронтой хамт байсан залуу чи мөн үү? Макарон поп юу яасан гэнэ? Йоо, сонсоогүй юм уу? Макарон одоо дэлхийд шуугиан дэгдэж байгаад. Өчигдрийн зурагнуудаа надад өгөх юм бол чамд 10,000 доллар өгье. Аа? 10,000 доллароо. Тийм ээ. Ийм их мөнгөтэй болчихвол түрээсэндээ санаа зоволтгүй болно шүү дээ. Зурагнуудыг олоод ирье гэрт байгаа. Аа! Сайн байна. Маргааш ирж авъя. Тэр зурагнууд хааччваа. Зурагнууд амьдралыг минь өөрчилнө. Тийм ээ. Ах дүү нар минь санаа зоволтгүй болно. Аав ээж тэтгэвэртэй гарч болно. Энд байна уу? Тийм ээ, мөн байна. Хурдан явъя. Аа! Хамгийн гол нь шинэ найздаа талархал илэрхийлмээр байна. Хөгжилдөө шинэ адал явдалтай учрах цаг гаргах нь чухал гэдгийг надад ойлгуулсан. Юу? Алга болгосон гэдэг чинь юу гэсэн үг юм? Тийм ээ, миний буруу эрхэм ээ. Мөнгө авна гэж саналдаггүй шүү. Сайн байна. Бас л амжилттай. Тасалбар чинь сайн зарагдаж байна шүү. Ашгүй. Бас л шүтэн бишрэгч чинь захиа явуулсан байна. Үсчний газарт найз чинь үргэлж байгаа шүү.